Юуны түрүүнд энэ том боломжийг, гайхалтай боломжийг олгож байгаа Icemark компани, Teso Group-тэй их талархаж байна. Тэгээд ер нь энэ тэтгэлгийг хүртээд хүртснээр миний ер нь цаашдын зорилго, мөрөөдөлд маань их том түлхэц болж өгч байгаа гэж бодож байна. Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Сарвал гэдэг. Энэ тэтгэлгийг яг өнөөдөр ингээд өөрийнхөө нэрийг энэ тайзан дээр сонсоод маш их эхлээд бүр гайхаад, тэгээ ер нь бол маш их баярлсан, бас дээрээс нь маш их догдолсон. Тэтгэл хөтөлбөрийнхөө талаар бол яг юунаас мэдчихсэн. Facebook нэг нөгөө мессенжер групп байсан байхгүй юу? Тэн дээр нөгөө YMCA Mongolia гэдэг нэг бас нэг сайн дурын байгууллагт би ажилладаг. Тэн дээр маа нөгөө үед жоох зохион байгуулагч эгч маань ингээ share лж явуулж ирсэн. Тэр эгчээс мэдээлэл аваад, тэгээд энэ дөр нь оролцоод үзээрэй гэхээр нь оролцож үзсэн байгаа. Тэгээд ер нь оролцоод өөртөө итгэлтэй байж бол ер нь болдгол юм байна. Шилдэг хоёр хүүхдийн нэг нь болсон гэдгээ сонсоод тухайн үед маш их баярлсан. Тэгээ ерөнхийдөө бол энэ тэтгэлэг бол миний ирээдүйн зорилго, мөрөөдөлтөд хүрэхэд маш том түлхэц болж өгч байгаа. Дээрээс нь ийм гайхалтай боломжийг олоод бүгд найрамд Хятад ард улс руу зарим миний тийм том экспо худалдаанд явна гэд тийм одоо event эд явна гэдэг бол миний хувьд маш нэр төрийн хэрэг. Дээрээс нь тэнд очиод өөрийнхөө чадхаар ерөнхийдөө юмыг үзэж хараад, 18 настай ч гэсэндээ аль болох дэлхийг өөр өнцгөөс харах талаар ийм том боломжийг олгож байгаа Icemark-ийн хамт олондоо баярлалаа.